жилдээ 6.5 тэрбум төгрөгийг Монгол улсын иргэдийг соён гэгэрүүлэх одоо энэ мэдээ бэлтгэж мэдээллийг иргэдэд тэнцвэртэй бодит хүргэх ийм одоо зорилготой уулын төрийн байгууллага. Харамсалтай нь сүүлийн одоо 2 жилийн хугацаанд Монгол ардын намаас томилогдсон хитрхи одоо нэгтлийг баримталсан ийм одоо мэдээллийг иргэдэд түгээх боллоо. Өнөөдөр Монгол улсад 920 мянган өрх Монголын үндэсний олон нийтийн радио телевизэд сар болгон 1100 төгрөгийн татвар төлж байна. 1100 төгрөгийн татврыг шууд цахилгаан дээрээс нь суутгаад авчдаг. Тогныхын мөнгөн дээрээс суутгаад авч байгаа. За ингээд нийтдээ жилдээ нэг сард тэрбум орчим төгрөгийг яг иргэдээс Монголын үндэсний олон нийтийн радио телевиз татвар хэлбрээр авч байгаа. А гэтэл бодит байдал дээр үндэсний олон нийтийн радио телевиз маань өөрөө Монгол улсын иргэдэд соён гэгэрүүлэх бодит мэдээллийг хүргэж чадчихжээ нөө. Мөнгөндөө таарсан хэмжээний төлбөртөө таарсан хэмжээний мэдээллийг хүргэж чадчихжээ нүү гэдэгт одоо эргэлзэж эхэлж байна. Хитрхи нэг намыг баримталсан хитрхи одоо мөнгөний төлөө хитрхи их одоо зар сурчлагын төлөө ашигын төлөө ийм одоо үйлдэлүүдийг удаа дараа ингэж гаргаж байна. Тийм учраас бид шаардлага хөргүүлж байгаа. Жилдээ 6.5 тэрбум төгрөгийг улсын төсөөс авч байгаа. Энэ бол татвар төлөгч нарын мөнгөөс авч байгаа мөнгө. Дээр нь сар болгон 920 мянган өрхөөс 1100 төгрөг авч байгаа. Ингээд 12 тэрбум төгрөг, дээр нь 6.5 тэрбум гэхэлэр нийтдээ 18.5 тэрбум төгрөгийг зөвхөн бидний мэдж байгаа энэ мөнгийг одоо энэ Монголын үндэсний олон нийтийн радио телевиз авч байгаа. За дээрээс нь зар сурталгаагаар маш их хэмжээний мөнгө авч. Гэх мэтлээ ингээд ерөөсөө мөнгөний байгуулга болчихжээ. Намын одоо мэдээллийн хэрэгсэл болчихжээ. Хувийн хвшлийн одоо телевизүү та бүхэн харж байгаа бох. Та нартаа Монголын үндэсний олон нийтийн радио телевиз иргэдээс тогноос нь мөнгө аваад, дээрэс нь усаас төсөв мөнгө аваад, хувийн хвшлийн реклам сурчлагаанаас мөнгө аваад ингээд өршөлдөж байна. Тэгээ байгаа байдлын та бүхэн одоо хар. Бодит нөхцөл байдал ийм байна. Ийм учраас бид нар энэ одоо үндэсний олон нийтийн радио телевизэд шаардлага хөргүүлж байгаа. Шударга бодтой мэдээллийг нийгэмд хүргээч. Иргэдийг зөв одоо мэдээлэлээр хангаж соён гэгэрүүлэх энэ одоо контент нэвтрүүлгүүдийг бодтой хийгээч. Мэдээ мэдээллийг газар дээрээс нь үнэн бодтой гаргаач. Битгий энэ Монгол ардын намын улс төрчнэрийг хамгаалсан ийм одоо мөнгөөр худалдагдсан ийм одоо үйлдэлүүдийг гаргаач гэдэг ийм одоо бас шаардлагуудыг хөргүүлж байгаамаа.